Тэгээ хөгжлийн банкны нөхдүүд байна уу чи? Тулаа. Хаана? ТҮЦ-ийн дарга чаа. Хайц юм байдаг юм чи. Яг байдаг юм. Одоо дуудах юм. Баяр мөнгөний дарга энд байгаа юм шүү. Баяр мөнгө чаа байна уу? Надад өнөөдөр байна гэсэн шүү дээ. Тэр хөгжлийн банкнаас чинь одоо хулгайгаар өчнөөн олон дуугарчингуй зээл авсан юм лээ шүү дээ. Тэгээ хулгайч нарт одоо мөнгө өгч байсан энэ ажил хийж байгаа хүмүүст мөнгө өгч. Хууль дүрмийн дагуу тодорхой. Тэгээ анхаарал тавь заа юу. Та бүхний өмнөөс тайлбар тавь. Наа чи улсын мөнгө заа юу. Чиний мөнгө биш. Энэ дээр надад тайлбар өгөөрэй гэрэл дарга. Тэгээ цагдаагийн даргад хэлээрэй. Гадагшаа ажиллаар явсан байна. Тэр гэмт хэрэгтнүүдийг илрүүл. Тэр байх ёстой газарт нь явуул. А 14 мянган жолоочийн амь настай холбоотой асуудлыг шийдээд өгье. Амралтын газар байгуулъя, усанд оруулъя, хоол ундаар хангая, эмнэлэг үйлчилгээг нь үзүүлье гээд хувийн хэвшлийг санал санаачилга гаргаад төр улстайгаа нийлээд засагтайгаа нийлээд ажиллахаар 5.4-ийн зээлийг өгөхгүй. Ингээд 14 мянган жолооч тэнцээ ингээд хоолгүй, уналгүй, унтах газаргүй зарим нь шатаж өгч байгаа нас барж байгаа. Сонссон биз дээ. Тийм учраас энэ аж ахуйн нэгжүүдэд дэмж заяа. Энэ хүмүүстэй би ямар ч холбоогүй. Зөв юмыг дэмжиж өг. Ард түмний өмнө нүдэн дээр нь өгч. Энэ хүмүүс гараа зугтчихгүй байх. Ажлыг хурдан дуусгах юмнуудаа эхлээд явуулсан юм бил. Эртээ холбогдох албаныхны хүмүүс бид нар танилцуулсан.